За, Miss World тэмцээн бол одоо маш их шалгууртай, бараг 10 төрлийн шалгууртай гэж хэлж болно. Тэгээд тэр дундаа хамгийн одоо их оноотой гэдэг нь бол Beauty with a Purpose буюу хүмүнлэгийн ажил юу хийж байна гэдэг тэр шалгуур байгаа. Тэгээд ерөнхийдөө бол одоо энэ жил бол одоо би биш багаар ажиллахаа гэдэг тийм системээр бэлтж байгаа бид нар. Тэгээд яг багийнхаа хувьд одоо өнгөрсөн жилүүдийн Missүүд маань ямар хүмүнлэг үйл ажиллагаа хийж ийн, ямар одоо хүмүнлэг үйл ажиллагаа бас төрүүлж ийн гэдэг дээр бас судалгаа бас өөртөө хэмжээнд хийж байгаа. За, түрүү жил Miss World 2015 Австр улсад зохион байгуулагдсан. За, тэрэнд бол шилдэг 16 Miss нэгээр шалгарсан байгаа. За, тэгээд бас нэгдсэн үндэсний байгууллагын шилдэг гэлтгэл, шилдэг гоёлын даашинз зэрэг дуртах юм бол маш олон шагналуудыг бол Miss World-с төсөн. Тэгээд 2014 он Miss International Depot болж зохион байгуулагдсан тэр тэмцээнд бас оролцсон. Мэдээж тэгэлгүй яг хамтран ажиллахчгүйгээр энэ тэмцээнд орох, амжилттай орох бол маш боломжгүй байгаа. Тэгээ хамгийн түрүүлж одоо Asian Future компани хамт олон Max Group, MNC Телевиз дээрээс нь одоо өнөөдөр манай үйл ажиллагаанд ирсэн бүх хамтран ажиллахч байгууллага өгчүүд, Precious Specials, Ace Entertainment, Gima Salon зэрэг бүх байгууллагад бол маш их баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээ та бүхний дэмжлэг тэгээд бид нар бүгдээрээ чаднаа гэж хэлмээр байна.